6 зөвлөө хөтөлбөртэй хамт байгаа үзэгчдэд баярлалаа. За, студид манай эхний зочид хүрэлцэн ирсэн байна. За, манай өнөөдрийн хамгийн эхний зочид бол Америк сургуулийн 11-р ангийн сурагч Дүлгөн. За, Монгол Улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн 3-р курсын оюутан Төвшин Толгонд нар хүрэлцэн ирсэн байна. За, өглөөний мэнд хүргэе. Өглөөний мэнд. За, өнөөдөр та хоёрыг студид урьсан шалтгаан бол та хоёрын хувьд 1000 ном гэдэг ийм сайхан аяныг зохион байгуулагчд байгаа. Тэгэхээр энэ аянг бол аль хэдийн зохион байгуулалт эхэлчихсэн 1000 номноосо баг тал орчмыг нь цоглуулах гэж байгаа гэж сая та ярьлаа шүү дээ. Тэгээд яагаад энэ 1000 ном гэдэг аяныг эхлэе гэж бодсон юм? Аа, за, эхлээд ингээл ийм ярилцаал одоо ерөнхийдөө мөнгө цоглуулад ийм мөнгө цоглуулад ер нь хүүхдүүдэд өгдөг ийм аян байд юм байна гэхэл тийм нэг ийм зөвөр нэргийн болгож ярьж исэн. Тэгээд дараа нь юрн ингээд цуглуулаад юм аян болоод хийвэл яад юм юрн ягаад болтгүй ингээд эхлэх тэгээ бод учсан байхгүй. Тэгээд дараа нь ярилцж ягаад юрн заавал ягаад мөнгө гэж оюуны хөрөнгө оруулалт болгоод ном ингээд цуглуулаад өгье л доо гэ тэгэж тгийгээ тэгээд ерөөхдөө хэрэгжүүлээд эхлэлтэд явж байгаа. Аа. За, тэгээд цуглуулсан номоо хэнд өгөх гэж байна? Бид нар нөгөө нэг цуглуулсан номоо хэрэгтэй хүмүүс дэн зориулъя судалгаа хийвэлсэн л та. Тэгээд аль бол хүүхдэд чиглэлсэн, залуучууд чиглэлсэн тиймэрхүү газрууд үгэй гэж утсан. Тэгээд бид нэр их судалгаа явуулаад имлгүүдээр судалгаа явуулсан. Олон имлгээр явсны эцэст бид нар эхний лхсын жих хамар болон тасагт одоо очиж уулдсан. Тэгээд имлгмаач гэсэн их найртайгаар хүлээж авсан. Тэгээд бид нар 21 м квадрат талбадаас нэг юм номын сан өөрсдөө барьж өгч байгаа. За, хийж өгч хон барьж өгч. За, тэгээд тогтчуулаад номын тавираа тавиад ингэдэг тэр орчныг бүгд ингэж засаад яг нэг гадаадад бас ингэдэг имлгүүд ингэдэг номын сантай байдаг. Манай Монголд ерөнхийдөө нэг 1000 гаруй номын сан байдаг гэсэн статистик тоо байт юм лээ. Тэгээд 1000 гаруй номын сангаас 8 нь л одоо энэ нээлттэй бос нээлттэй байдаг. Тийм учраас одоо бид нар бас энэ тоог нас нэмээд босдод нээлттэй биш юмаг гэдээ бас нэг хүүхдэд хэвтэж явах таа хүртэл одоо одоо энэ ном уншдаг байлгахыг одоо хүссэт одоо их талаасыг сонгосон. Аа. Нэрээ тийштэй имлэгт бид нар өөрсдөө хэвтгэд ч гэсэн тэг зурагтал байхгүй бол хийх юм алдахгүй. Гэрээсээ ном очил уншдаг штэ. Тэгэхээр та сайхан зүйлс хийсэн байна л да. Имлэгт хэвтэж байгаа хүүхдүүдэд а унших номоор нь хангай гэж тэгээд яагаад яг их наалхсын тэр тасгийг сонгосон юм? Хэр олон хүүхдүүд тийм үстэл юм бэ? Юу гэдэгэл тэг 32 ортой тийм юу их наалхсын хамрын хоолон тасгийн 32 ортой байдаг. Тэгээд нөө нэг хүүхдүүд ерөөдөө тэр хүүхдүүд нь болохоор ерөөд ихэнхэнд 3-аас дээш ангийнхан. Тэгээд тэр 3-аас дээш ангийнх нь болохоор нөө нэг ихэнх нь унш бичиж чаддаг. Тэгээд хичээлдээ явахгүй нөө нэг юу имлэг тэмдэг нүн хичээлээсээ хоцрогддог. Тэгээд тэр хоцрогдлын ингэж ерөнхийдөө одоо устгах юм уу болиулах тийм талаар нь ингэж аявуух бодц үзсэн. Тэгээд хамгийн их одоо бүх имлгүүдийг ингэж бодолцоод статистик цаа харангууд хамгийн их хүүхэд хэвтдэг дасг нь бол тэр имлгийн яг тэр дасг бош таарад. Тэгээд хүүхдүүдх нь яг насан ч гэсэн яг тохироод үзсэн байхгүй юу? Дүлгүн таид одоо багаар мэдээж та хоёр байгаа. Дахиад өөр хүмүүс аваа. Яс намаа цогтлоо. Бид нар 21 өдрийн бүрэлдэхүүнтэй. 21. Тэгээд эхлэлтэйгтэй тоолол эхэлсэн. Тэгээд ер нь явандаа ер нь олон хүмүүс бид бүхэнтэй нэгдээд 21 өдрийн бүрэлдэхүүнтэй явж байгаа. Тэгээд эмнэлэг дээрээ бид нар очсон, нилээд очиж байгаа гэсэн үг үед. Тэгээд очих болгонд бид нар яг зөв сонголт хийж мэдэгдэж байгаа. Ягаад гэвэл тэр ерөнхийдөө тэнд 32 хүүхэд хэвтдэг тогтмол 10 хоногоос 2 сарын хугацаанд хэвтдэг. Тэгээд тарианыха цагаас бос, эмчилгээний цагаас бос цаг нь ингэдэ бүдээрээ л тоглох мэдээж имлгийн газар болохоор тоглож болохгүй. Тэгээд хүүхдүүд ихэнхдээ одоо нөгөө сошиал ертөнцөөр ордог болсон сүүлийн үед. Тэгээд имлэгт сошиалны одоо фэйсбүүк ухаа сууж болохгүй учраас одоо бид бүхэн номоо ингэж хийвэлсэн. Гэтэл энэ аянгаас яаж байгаа цааш үргэлжлүүлээд энэ имлэгтээ 500 номоо өгч байгаа. Тэгээд цааш тавраас бид нэр бас хүүхдүүдийн асрамжийн газараас 500 ном үлдээл 500 ном өгөөд 1000 ном аян маань тэгээд тавр дуусна гэсэн үг. Тийм. Ерхэтөө манай аян нь болохоор хоёр төсөлтэй. Гэтэл нэг аян та өргөжлөөд ингээд бүтэн жил ингээд өргөжлөө явж явах тийм аа юм байхгүй юу? Аа. Аа, хоёр төсөл гэж байна шүү дээ. Одоо эхнийх нь бол энэ эхнэлхсэн жих амраа болоод төсөл. Хоёрдугт нь болохоор одоо хүүхдийн асамжийн газар байгаа. Тэгээд нэг номоо хоёр хуваагаад хоёр өөр газар өгч байгаа. Аа. Та хоёр тэ номнуудаа яг ингээд та хэд найз нөхдийнхээ хүрээнд цуглуул боо. Голцоо ямар номнууд хүүхдэд зориулсан ном бас тэр алга ховор шүү дээ. Аа, тийм. Ерөөхдөө хүүхдэд ихэнх хөв нь одоо 80-90% хүүхдэд зориулсан номнууд цуглуулж байгаа. Тэгээд 10-20% ч юм уу нүг багаж одоо хамт хэвтэж байгаа сагж хондоо хүмүүст нь одоо хэвтэж байгаа хүмүүст нас зориулж жоох юм тиймэрхүү бас талаар бодож байгаа. Тэгээ бидний аянд бас нөгөө нэг олонний танил хүмүүсийг бас бид нар хамрахыг зорьсон. Нөгөө нийгэмд бас дуу алга өргөд явж байгаа хүмүүсийг
хамгийн түрүүнд бид нэг олсон драм эрдэнэ дотор найруулдаг Наранбаатарахтай холбогдсон. Их найртайгаар хүлээж аваа бид нарт бүр ихнэлс төр очих байх нэ гэл. Тэгээд тэрнээс хойш одоо 40 гаруй хүнтэй холбогдсон. Өчигдөр хэдэл дуучин нарын ихч бид нарт ном өгсөн байна. Зарим хүмүүс нэг уулзаж өгөхгүй ч гэсэн бид нар лөө зүгээр ингээд өгөө явуулж байгаа. Тэрэнд их баяртайгаа. Дээрээс нь бас нөгөө 10 жилийн хүмүүс хинт чилэг ураалаг байхад өөрсдөө бид нар лөө зурга явуулаад байгаа. Тэгээд өчигдөр энэ 7 хоногт 93 дугаар сургуулийн 12 дугаар анги явуулсан. Одоо тэгвэр хамгийн бага сэтгэмж сургуулийн 3 дугаар ангиас бид нар лөө зурга явуулсан. Ангийнхан багш нь бид нарыг Facebook руу бичлээ. Тэгээд ингээд их сайхан байгаа. Ингээд юу гэдэг хүмүүс туслая за ингээд юм хийгээд ингээд мэдээж хийхлээр тодорхой ажил хийхээр бэрхшээлүүд гарч ирэх байх. Ер нь ямар асуудал учиржээ? Хамгийн түрүүнд санхүүгийн асуудал айгүй тулгарсан. Ягаад тэр бид нар оюутан сурагч тэгээд ерөнхийдөө санхүүгийн асуудалтай. Тэгээд ерөнхийдөө өөртөө яг санаа нь өөртөө айгүй гоё. Тийм айгүй тийм хүмүүсүүдийг иг нэгдэл тийм ураасан тийм санаачлал айгүй гоё болохоор өөр ингээд өөр тийм том том байгууллага Unitel, Mobicom гэдэр гээд өчигдөр ч ихэд Unitel бизнесдээ 500 сая төгрөгөөр туслая санхүүжүүлээ гэж тохирсон бас ярилцсан. Тэгээд 800 гаруй юунаас санаануудаас биднийг 2 3-ыг сонгосон. Тэгээд биднийг санааг бас сонгосон. Мөрөдлө илгээе гээд нэг юм төсөл явагдаж байгаа юм билээ. Тэгээд тэр төсөлд нөгөө юмиг ажилтугаас бид нэрэл мөрөдлөм чи. Гэтэ бид нэр мөрөдлөс нөгөө босон мөрөдлөс юугаараа даваа байсан бэ гэхэлэр нөгөө 13,000 хүн төвтдөг гэж байгаа тэр тасагт. 13,000 хүн тэний ч хүн төвтдөж болох болохоор тэр тасаг тэний ч хүн төвтдөж болно. Тэгээд ер нь олон хүмүүсийн мөрөдлөлт гэсэн үг шүү дээ. Тийм учраас бид нэг захидал бичсэн гэсэн чи. Өчтөр над руу холбогдсон Unitel-с. Тэгээд 500,000 төгрөгт одоо та нар тогтцолтондоо зарцуулаарай гэж. Ерөөд бид нар аянгаа эхлэхэд ерөөсө тавлах нэ гэсэн хэлсэн шүү дээ. Тэгээд ямар ч мөнгө байгаагүй. Тэгээд одоо ч нэг бид бүхэнд одоо нэг нүдэнд харагдах толгонд төр байсан бодол ингээд нүдэнд харагдаад бижээ явж байгаа ямар баяртай байгаа. Маш олон хүнээс сэтгэлийн дэмээр урмаар дэмжлэгээр л ер нь ажиллаж явчихж байгаа юм шүү дээ. А тэгтээ бол мэдээж номын сан тогтцуулна гэхээр ямар ч мөнгөгүйгээр тэрийг тогтцуулах боломжгүй. Эцэг эхчүүд хэр тосолж байна? Эцэгчүүд аягүйх тусаж байгаа шүү дээ. Тийм. Одоо тэгээд бас 21 хүн бас хэлмээр л байгаа. Тэгээд бид нар нөгөө бит хоёр одоо хэл гарч байна тий. Бусд нь бас нэг 19 хүн байна. 19 хүмүүсээс нөгөө нэг номын аян хийгээ яваад байгаа. Бид нар нөгөө нэг номын нээлт болоогүй учраас бас эцэгчүүд ойлгохгүй талаас бэж магадгүй гэж яажсэн боловч эцэгчүүд ер нь дэмжиж байгаа. Тэгээд бүгдэнд нь хэлсэн аягүй сайхан юмны зүйлээ зурсан байна. Эмгэгдэр бас очиж үтсэн. Эхнээс очиж үтсэж байгаа. Тэгээд их зүү юм яасан мэнэ гэдэг. Тэгээд дээрээс нь бас нөгөө тусалсан хүмүүстэй гэвэл Баялагбүтэчтэй дэмжих холбоо. Бас болсон бид нарт их үнэтэй номын тавиурыг бас бид бүхэнд өнгөө тэ Евробуд компани за тэгээд дээрээс нь залуучуудын тэмүүлгээ төрийн бас байгуулга гэдэг юм билээ. Тэгээд тэнд Монгол Улсын гайд тамирчин Бүрбатрах чөлөөтэй. Бидний заслыг удаасан. Тэгээд ерөнхийдөө ингээд дахиад Unitel гэн өндөр одоо бид нараас нөгөө тогтцолтон дээр одоо юу байх вэ? Тэрийг асуудлах гад одоо ингээд дараа нь та хэд бас мундаг байна шүү те зүгээр л хүүхдүүдтэй ойдн залуучууд сурагчид нийлээд ийм том ажлыг хийж эхлүүлж чадчих юм гэж чи бид нар бас ер нь бол энэ асуудлыг мэддэг хэрнээ тэр алгыг яг танаар шиг санаачлаг гаргаж аян эхлүүлээд ч юм уу те ингэж үзээгүй юм байна тэгэхээр та нарын хувьд бол бас маш мундаг байна те хичээл сурлага гэж заагүй байдаг гэсэн тэрний ажгаар ийм нийгмийн идэвхтэй байна гэдэгт бол а бид хайдар бол бахархаж байна. Тэгээд та нарын хувьд яг өөрснөө чи хувьд яг одоо энэ номын сангийн хүрэлцээ хэр байдаг вэ? Дүлгөн чи одоо жишээл Америк Монголын ер нь манай сургууль тийм манай сургууль номын сантай. Тэгэхдээ зөвхөн өөрсдийнхөө сурагчд үйлчлдэг. Тэгэхээр нийтэд биш тийм байдаг. Тэгээд орны хувьд яг ингээд ороод 100 гэвэл түү номын сал санаанд ордог. Өөр ямар ч тийм санаанд ордог. Чи хэр их номын сан суудаг вэ? Номын санд яг шаардлагатай шалгалт нь бол тийм яг гэрэл гүргийн төлөв хийхээр хэрэгтэй л гэдэг тийм. Аа би бас гайхаад байна л да та дүлгэн бол 11 дэх ангийн сурагч шүү дээ. Чи бол 3 дахь курсын оюутан яаж явж байгаа юм бэ гэдэг юм. Йоо би бас цууны амралтаар найрамдсан ажилтдаг орчуулагч багш бүлгийн удирдахч гэдэг төгсөлийн 3 жил хийж байгаа. Тэгээ яг нэг ээлжин дээр л манай бүлэгт нэг хүүхд тоцроод ирсэн байхгүй. Тэгс манай дөлгөөн хоцроод иртээ. Яг хоцроод яг бүлэгт нь орчихсон хөөхгүй. Тийм, тэгээ яг манай бүлэгт ганцхан тим нэг юм ор үлдсэн байсан гэвэл тэгээ л орчихсон. Тийм, жилийн 15-нд болсон шүү дээ. 15-нд 7 сараас хойш тэгээ ерөнхийдөө юм найрсаг харилцаатай, найз нөхөд дах дүүс тим харилцаатай болсон. Тэгээд энэ аянгач гэсэн хамт та ингэ явуулж байгаа. Тийм. Би харин гайхаж юм ч та.
Бараг хоорондоо 4-5 насны зүрхтэй хоёр хүүхд яаж явж байгаа найз болоод яаж явж байгаа. Одоо энэ манай аян ч гэсэн бас тийм ч ерөн дайрамт тулгуурласан бас баг бүрэлдсэн гэж бас хэл болно. Яг гэхдээ хамт сургалтанд сууж исэн ч юм уу тий багш сургалтанд эсвэл хамт ажиллаж исэн хүүхдүүд заа тий амарж исэн амарчтайгаа ингээ нийлээд ингээ 21 хүмүүс насны зүр бас их байгаа дотор нь тий. Танад шинээр баг эсвэлх үү гişүү эсвэлх үү багтаа тийм шүү дээ. Одоо бид нар ерөөс хэнийг ч үгүй гэхгүй ингээл бүгд ингээ л дуудаад ер нь тэгээд энэ сайн санааны юм чинь ингээд цаанаасаа л ингээ бүх юм бүрлдэж байгаа учраас тэгээд хүмүүс ч гэсэн ингээ аянда цаанаас ингээ орж ирээд байгаа. Аян их л одоо дуусах төгчл дараагийн тавтад дуусна. Гэтэ одоо ч гэсэн хүмүүсээ бид нар ахуй татгалзахгүй нэг гэхдээ бас нөгөө нээлт гэдэг бас том ажил байгаа. Тэгээ бас энэ одоо оюутан сурагчдын үйлдвэрлэлийн амралт тэгээ их олон юм зогцож байгаа учраас ачаал бас бидэнд бас хүмүүс яаж хандах юм танаа таадтэй. Яг уг санаа нь аюу сайхан тийм санаа болохоор нөгөө хүмүүс за тгий ингээ туслая те. Одоо юу араа туслах вэ? Илүү төтөө юм араа туслая те. Тгийгээл аюу тийм сайн хүлээж авч байгаа юм. Би хүн болгонд тийм илүүчлэх зүйлээ тийм л шүү дээ. Одоо бид нар нөгөө засварчны газар за одоо ингээ 100 айлаар явж ирсэн тэгсэн чинь 175 сая төгрөний обаг хүртэл бид нарт үнэ төлбөргүй чад хамаалах нь үгүй гэдээ өгч ирсэн. Тэгэл ингээл ер нь хүн болгонд ингээд бид нар технартай одоо ингээ тусалж байгаа. Би ингээ сайн санааны зүйлс түүний төлөө ингээ зүйлс ингээ амьд санаа сангаа бүтдэг юм байна гэдэг. Аа. Мэдээл ингээ урамшаал явьж байгаа да. Тийм. Тайчир обага хүртэл үнгүй аваад бүх юм хазарчих дээ гэдэг шиг явьчих байгаа юм байна. Тийм. Бид нараас одоо тодорхой юм гарч байгаа. Гэхдээ ямар их хэдэн сая төгрөг бол бид бүхэнд ямар ч хүн төлбөргүйгээр ингээ өгж байгаад бид нар их баяртай байгаа. Аа. Дүлгөөний хувьд одоо за ийм нийгмийн ажилд маш идэвхтэй оролцдог юм байна. Инээс өөр өөр те ирээдүйд ямар мэрэгжил эзэмшээ гэж одоо бэлтжинэ. Одоо удахгүй сургуулаа төгслөө шүү дээ. Одоо ер нь эдийн засгч болт юм уу гэж бодож байгаа шүү дээ. Яг хувийн бодол тоо. Тийм тэгээд ерөөхдөө нөгөө эдийн засгийн нөгөө бизнес тийм ерөөхдөө мөнгөний урсгал урсгалаа хийгүүд юм өддөг те. Тиймэрхүү тэгээд мөнгөний урсгалыг ер нь ойлгоод сурчих юм бол ер нь бизнес талд айгүй ашигтай юм уу гэж бодсон л тоо. Тулгаа гэж боддог нэг хувьд тулгаа тий. Аль сургуулийн гэлээ? Хуульчин сургууль Монсын. Монсын хуульчин сургуулийн 3 дахь курс. Одоо нэг хэн курс үлдсэн үү? Танаа ч 5 жил төгсчихсэн тест нэр. А сүүлд бас ярьдаг шүү дээ одоо хүүхдүүд ном бага уншиж чинь тий чөлөө цагаа одоо их төрхий сошиал орчин их өнгөрүүлж чинь өөрсдөө нэг сайн хөгжүүл гэдэг юм уу янз янз шүүмжлүүд хилдэг л дээ. Тэгэхээр танаа уугийнхын ер нь чөлөө цагаа хэрхэн өнгөрүүлдэг сурч боловсрохтой хэр анхаарч чинь та хоёрыг харахад бол мондог л байна л да. За бүтгэн ярьж байгаа хоёр өөр хоёр өөр тий. Манай ерөөхдөө тэгээд утсандаа анхааран тэгээд хичээл хийх талдаар бас хийхдэг хийх тул хийн. Гэтэл ерөөхдөө тэгээд одоо цахим хэрэгтэй зөлдсөн тэгээл бүх юм чинь тэгээл интернетээр тий. Тэгээл юун дээр энэ Word мөр тий Microsoft Office Office дээр гинэ дэлгүүр барь хийдэг болсон. Бүх юм чил одоо цаасан дээр бодож бичиж болж шít барыг цаасаа сайхан харилын барьли хатгалын эн чин мод тэгээл. Тэгээл ер нь ихтэй камер дээр хичээлээ гээл явуулж чинь цахим хэрэгтэй чинь барыг тэгээл байнгын байдаг болчихлоо шít. Хэрэглээ болсон тий. Тийм байна хэрэглээ. Өдөр тутмын хэрэглээ бүр. Босод чөлөө цагаараа юу хийдгээ одоо хүүхдүүд та нарын үеийн хүүхдүүд. Тэгээл сайхан нөгөө нэг Facebook-ын group chat гэдэг чинь group нээж байгаа л. Group нээж байгаа л тэгэл за анхуу тхүү гээл тэгэл ярилцаал. За тэгээ ингээл та нэг юм тоглолч тий, paintball, paintball тоглож, school явж хөлмөг тоглоё, baseball тоглоё тий. Тэгэл ярилцаал. За хитээс үе тэгэл та заал авъя гээл тий. Хин хин ерх юм ерх ингээл тэгэл өнөхөдөө айгуу тийм гэрээс гарахыг юу хүсдэг. Юу гэртэй байхгүй. Гэртэй гарч тэгэл бөхч юм өхч юм тий. Их тийм ингээд байгаа л байдаг. Зүгээр гэрээс гараан сайхан тий гадуур ингээл найз төгтөө ингээл юу явахыг бол айгуусдаг. Тэгээ болцоороо юм тэгж явдаг. Тэр бас зүв талтаа л гэж үзэж байна. Групп чатас бид нараас хэрэглэдэг. Гэтэ одоо бид нараас 1000 номын групп чат бас байгаа. Тэгээ ерөнхийдөө их сайн зүйл ихлүүлэхэд бол тэр чи их хүчтэй зэвсэг болж чадчих гэж бодож байгаа. За тэгээд ерөнхийдөө хүн болгоо ингээд эргэн тойронд байгаа хүн болгоо л ингээд нэг сайн юм хийх юмсан гэсэн бодол бол дотор байгаа байх гэж бодож байгаа. Ер нь бол ингээд нууцсан бодооч гэсэн би одоо ингээд найз удаатайгаа ярихад би бас тийм бодож байсан шүү дээ гэсэн юм сүндэ байгаа. Тэгээд хүн болгоны тэр бодол ерөнхийдөө зориг дутдаг. Ерөнхийдөө хөдөлгөөгээд одоо бид нар ч гэсэн ер нь бол зориг дутсан. Зориг дутаад байжсэн. Гэтэ хийснийхаа дараа ямар их баярлсан гэдэг. Одоо нөгөө нэг бидний тооцоолог аюу хол юм байсан. Байсан. Шалтрахаар үе зөндөө байлаа сая сүулт нь бүр хитэн сая төгрөг хэрэг болчихоо. Тэгээд бид бүхэн одоо ямар ч тэм санхүүгийн дэмжлэггүй байсан учраас
Тэгээ сүүлийн хэд хоног бидний аян маань их дайггүй сайхан явагдаж чинь. Тэгээд чөлөө цагаан өнгөрөхийн хувьд бол ерөнхийдөө эмнэлгүүдээр явсан чинь бас эмнэлгүүдээс хэлсэн. Оюутан залуучууд зэрнийгүй одоо сайхан болчихжээ. Бид нарт одоо ийм бас нэг Баянгол дүүргийн эмнэлэгт пич өгсөн гэдэг оюутнууд. Тэгээд ерөнхийдөө бас өөртөө байгаа зүйл ингээ илүүчлээд илүүчлээд их сайн юм бол ерөнхийдөө олон хүмүүс зорж байгаа юм сэлэр хэлт байгаа юм да. Та хоёр түрүү хэллээ шүү дээ. Ер нь бол компьютераар одоо жишээлбэл хичээлээ хийдэг болсон гэж. Цаасан номыг хэр их уншдаг вэ? Ямар төрлийн ном уншиж дуртай вэ та хоёр? Би бол айгуу тийм юу ирээдүйн мөрөд зөвөнсөн тиймэрхүү номнууд байдаг шүү дээ. Ахаа. Тиймэрхүү номнууд айгуу тийм унших дуртай. Яг хоо нэг мөрөөдөл гэх юм уу тий? Айгуу тийм мөрөөдөх дуртай байсан. Ахаа. Би юу нэг мэрэгчлээ одоо сүүлийн үед бүр яг мэрэгжлийн хичээлүүд гэж явж байгаа учраас айгуу их ном уншчихсан. Долоо нутгийн цахиа шин ном нэмэгдээл унших хэсэг номын жагсаалт гэл 200 ном өгөөл тэ. Тэгээд ерөнхийдөө дандаа нэг нийгэм улс төр гэдэг юм тиймэрхүү чиглэлийн номнууд ер нь сүлээд их уншиж байгаа. Ер нь бол уран зохиолын ном унших бол сонирхолтой тэ. Тэгээд яалцчихвэл хэзээжих номнуудаас илүү гарахгүй бас хэцүү л байгаа байх тэ. Тий, ойд хүмүүс бол яг хуулийн сургуулиуд бүр ялангуяа. Тий, уншихлах юм байгаа юм чи. Имж, хууль тэ. За тийм ер нь энэ сүүлийн хүүхэд залуучууд бас нэлээ нийгмийн идэвхтэй болсон юм байна. Бид нарыг бодоход бидний үед бол иймэрхүү зүйлүүд бол хорхон л байдаг шүү дээ. Тэгээд тис өөр ертөнц залуу энд бол байна. А тэгээд та хоёроос би бас нэг зүйлийг асууя гэж бодсон. Ер нь үлгэр дуурайл болгож авдаг хүн чинь хин бэ? За манай аав л юм да. Аагаал аюух хөлөд өрөөлж бол зөөвтэй шүү дээ. Тэг тийм ер нь бол аавыг л одоо ингээд сайн ч гэсэн хүргэлгэлөө гэхдээ бид нар тийм. Тэгээд ерөнхийдөө ингийн ер нь хүмүүс тэгэл өлгөр дүрлэлдэг юм гэхэрл ингээд нэг гадаад явдаг хэлэх гээд иддэг. Тэгээд ер нь эргэ ботход тэгэл ээж аав гэр бүлийгээ тэн хүргэлгэл дээр залдаг. Тийм тийм. Аха. Би ч гэсэн өөрөө бас өлгөр дүрлэл байхыг хичээгээ явж байна тийм. Аха. За тэгээ ярилцлагын төгсгөлд бас яг та хоёр шиг ийм оюутан залуус сурагчдад хандаж юу хэлмээр вэ? Ерөнхийдөө манай бас нэг зорилго нь бол оюутан залуучдыг ингэж урайлан дуудаж ийм юм хийж болд юм шүү те. Хэрвээ хичээгээд ийм хийхээр бол хийхээр бол одоо хийж болно те. А одоо яг бодохтой биш те. Бодол бол хүн болон бодож болно шүү те. Хинч мөрөдөж болно. Харин мөрөдөл ингэж бүтээгээд бүр гар дээр харагдахаар юм хийж болд юм шүү гэж урайлан дуудаж байгаа. Тэгэхээр энэ бол ганцхан ном цуглуулах аянаар бол хязгаарлагдахгүй тий. Цаашлаад бас бид нараас дараагийн одоо ер нь ямар нэг албан байгуулгаар очихоор та нар одоо ихт хэлэхгүй яасан бэ тий. Иймэрхүү хариулт их сонсож байгаа ч бид нар ер нь дараа жилийнхаа төлөвлөгөө ч гэсэн одоо гаргаж явж байгаа. Ингээд цаашлаад бас ингээд бид бүр ямар нэгэн төрлийн бас байгуулга биш л тий. Гэтэ зүгээр найз сууд ах төс ч юм уу юм нэгдэл. Тэгээд цаашлаад бас их олон юм бас хийхийг зорж байгаа. Энэ аян маань ч гэсэн бид нарт хүмүүс туслахаар үшмиг хөөгд одоо бид нарт их урам өгч байгаа. Тэгээ цааш та их олон юм хийнэ гэж бодож байна тий. Толгой дүлгүн 17-нд юу их цаа? Юу төлөвлөж байна? Төлөвлөж амжиж байна. Нэгдүгээр яг энэ номынхаа юу гэж хэлнэ үү тий. Ахаа. Нэгдүгээр элжинд юм өөрөөр төрөөс авах байгуулах гэж бодоод байгаа шүү дээ тий. Тэгээ дараа нь одоо зөвхөн хот дотроо биш ер нь бас жоохон гараад нэг аймаг маягуудаар ордог юм уу гэж бодож байгаа тий. Аймгийн төмөө өөр чинь бас тий. Тий шүү дээ. Тий. Ахаа. Хөдөө орон нутгад бол намны хүрэлцээ бүр л муу байгаа тий. Би нөгөө наримтцлын багшлалтыг хийжсэн шүү дээ. Наримтцлангээ танилцуулаад явахад Филатовагаас хойш ер нь Монголд хийсэн юм байдаггүй. Аа. Филатоваг л ярьдаг тий. Филатоваг л ярьдаг байхгүй. Тэгэл одоо гэрлэг ясслын ордо, хөөгтэй ордо, хөрмийн ордо ингээд явбал парк гэл ингээд явдаг. Тэгээд тэрнээс хойш ерөөсөө байдаггүй. Тэгээд бид нар бас тодорхой хэмжээд өөрсдийнхөө хэмжээнд л нэг жижигхэн эмнэлэг биш юмаг гэд жижигхэн тасгийн ингээд зохицуулаад явахыг бодож байгаа. Аль хөөхд байх гэсэн газар л ерөнхийдөө бид нар өөрсдөө ингээд хүсэлтэд байгаа тийм. Ааха. Нэр хүүхэд зориулсан газар байхгүй гэснээс та нар ингээ гадуур гараад явлаа, чөлөө цагаа өнгөрүүлээ, найз нөхдөөр ингээд явъя гэхээр очих газар хэр хангалттай вэ? За яг ярих юм бол тэгэл 4-5 л байдж штеп. Ааха. Кино үзэн, заал аван тэгэл хоолнд орох нь тийм. Тэр бас нэг ийм газараас хэрэгтэй гэсэн багцсан. Одоо бид нар ямар нэг офис байхгүй. Ааха. Хурал хийгээд нэг 21 үлээ уулзах гэр 21 үлээ одоо кофе шопод ороод уулзаад ийж болохгүй тий. Тэгэхээр яг нэг юм газар гэдэг байдаг. А тэр газар одоо бид нар очиж утсан. Гэтэл ачаал их байдаг учраас ийм газар их олон байвал бас зүгээр гэж бодсон. Хөөх залуучдыг ингэ дэмждэг тий. Коворкинг ийм бүнрэс үүдэг офисын тухай ярьж байна тий. Нэр бас санаа байна тий.
Тэг. Та хэд тэрвээ хүсэх юм бол одоо цаашдаа 17. Тэг. 17 дахиад та нар уулзалтна. Тэг. Хүсэх юм бол надтай уулзаарай. Би та нарт уулзалтдах өөрөө офис юм гаргаж ирэв. За. Оо за. За ингээд ажилласан. Ингээд бүтэлдэг байхгүй. Тэр та хоёртой холбогдъё гэвэл та хэдтэй холбогдъё гэсэн хүмүүс яаж холбогдчихлоо? Фейсбુક дээр пэйж бид бүхэн нээсэн. Аа. 1000 номын ая ингээд 1000 тоогоор нь бичээд номын ая ингээд бичээд одоо та бүхэн битэр толбогдож бол болно аа тий. Аа. Тий. Хинч ном өгж болно тий. Аа. Хинч одоо хүслээр ном өгж болно. За хүслээр ном өгөхгүй маяг хэд ядаж нэг лайк дараа шеэрлээд бас өгөөч. Тий. Бид нар нөгөө ихнийхээ постыг оруулад би Наранбатар ахтай хамтдах болсон чинь хүмүүс заавал ингээд олон тал үнтэй уулзчиж зурга агуулад өгөх юм уу гэж бодоод байгаа юм. Ангийнхан зүгээр одоо бид нар бас нэг хүн нэг ном гэдэг юм бас ч өөр бас тодорхой хэмжээнд богино хугацаанд нээсэн, эхлүүлсэн. Тэгээд ер нь Facebook-аар бас залуучууд ялангуяа их одтой оролцох гэж бодож байна. Нэг хүн нэг ном гэдэг челленж маягаар бид нар шийдлээ шүү. Энэ юм уу? Тийм тийм зөв. За манай үзэгчид энийг бас хараад аваарай. Манай залуучуудын хийж байгаа Facebook пэйж нь энэ байна. За 1000 номын аян гэсэн юм. Дээр нь одоо манай төрийн соёрхолтын зурагтай. За одноо бархуу гэд ингээд мундаг мундаг хүмүүсүүдийн зурагтай cover дэр нь хийсэн байна. Энэ рүү ороод тэгээд баг нэг лайк, нэг шеэр бол баг нэг ном. Тэ штэ. Тэ хин нэгэн алж харна. Тэгээд тэр нь буцаагаад хүмүүс туслах сэтэл төрн тэ. Тэгэхээр манайхан бас манай залуучуудыг сайн дэмжээрэй. Сонирхолтой мэдээж эднэр бодтой зүйлийг хийж харуулж чадчихна. А хоёрдугаар хамгийн чухал зүйл нь бол бусад үеийнхэн залуучуудыг урайлж дуудаж өөр зүйлийг бас хийх сонирхол төр ситуацийг төрүүлж чадчихсан нь бол гайхалтай бахархууштай. Ийм байна. Баяр хүргэе. Яг үнэ. Ингээд сэтгэл санаа нийлээд нэгдэж чадах юм бол өөртөө ингээд те санаачлагыг эхлүүлээд зүгээр бодоод байх хэрэгтэй. Мөрөдлөө биелүүлэхийн төлөө ингээд зүтгэх юм бол болохгүй бүтэхгүй зүйл байхгүй юм байна гэдгийг бол та хоёр баталж харуулж чадчихжээ шүү дээ. Та хоёрын ажилд маш их амжилт хүсье. Ийм их одоо олон хүүхдэд тусдим болох, оюуны хөрөнгө оруулалт оруулах ийм сайхан ажлыг эхлүүлсэнд та хоёрт бас баярлалаа. Илүү олон олон ийм сайн үйлсийн аянуудыг эхлүүлж маш олон хүүхдэд бас оюуны хөрөнгө оруулалт оруулаараа мэдээж хэрэг энэ бол зөвхөн эхлэл тийм ээ. Цаашаа илүү олон зүйлийг хийх боломж бол та хоёрт байгаа. Тэгээд сайн эдийн засгч болоороо, сайн хуульч болоороо та хоёрт амжилт хүсье. За баярлалаа. Баярлалаа. За анхаар дандуулж байгаа үзэгчдэд баярлалаа. За манай өнөөдрийн хамгийн ихний зочид бол 1000 ном гэдэг энэ сайхан аяныг зохион байгуулж байгаа. За ихний алхсын чих хамар хоолон тасагт хэвтэн имжлүүлж байгаа хүүхэлж номын сан байгуулж өгж байгаа энэ сайхан залуусайлаа. За Америк сургуулийн 11 дэх ангийн сурагч Дүлгэн болон хууль зүйн сургуулийн Монгол Улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн 3 дугаар курсын оюутан төвшин тулгнаар байлаа.